Сонсогч та өдрийн цагаа уучхаад төр чулуу ажилласаа хүн дэрэн амарцсан уу? Таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уух зуур, радио нэвтрүүлэг. Сонсогч та яг одоо залуу зохиолч Гантогогийн хүний 8 цуврал өгүүлэлгийг албан ёсны зөвшөөрөлтөөр сонсож байна. Хүний 8 зурдвар хэсэг. Ерөнхийлөгч болсон намбрын их хоёрын баривчилгаа болоод түүний хуурай үйлсгэлэн эцэст нь Сүхбаатар бүргийн шүүхтэр явагдах түүний шүүх хурал гээд Монголын ард түмэн тэр дотроо Монгол улсын жижиг том телевизийн бүхий сэтгүүлч нар тийшээ бүх анхаарлаа сарниулсан байцгаа. Сэтгүүлч туулаач тэдний адил ажиллаж уу телевизээсээ зураглаачтайгаа хамт тэнд өдрийг өнгөрөн. Гэвч түүнд тэр бүхэн нэг их сонин биш болохоор ойлгохтой мэдээлэл олж авсангүй. Туулаад хизээ хаан яаж энхүү бузар булаа хэргийг илчлэх вэ гэсэн бодол эргэлдэж санаа бодлоо хоёр дуулахгүй гэж шийдээд ажлаасаа гарч тамартай хамт шинэ тоглоом эхлүүлэх үйлст эргэж буцахгүйгээр орлоо. Тамирыг цаг үргэлж минут тутам дагаж мөрддөг бөгөөд шүн дундаар тэр хоёр сэнхэн уулзаж маш нарийн төлөвлөгөө гаргаж баримт нотолгоог бөөгнүүлж цоглуулсаар л гэрэл болоод Цэрэнбат хурандаатай уулзаж ярилцсан бүхнээ дуу хараагуур мөн утсандаа нь бичиж авч байлаа. Туулаад ч хэдийн эрсдэл амь насанд аюултайч ёстол нэг залуу насны шийдэмгийн зоригтой шандрахгүй сэтгэлээр зүтгэнэ. Цэрэнбат хурандаагийн хувийн хамгаалагч буюу анх тамирыг арих хууч байхад хүрэлцэн ирж гэрлээ захиралтай уулзуулж байсан тусгаагийн ажилтан биеэрхүү залуу төрөө түүнийг өглөөнөөс орой болтол сэмхэн дагна. Нууц тоглоомын газарт тамирыг дагаж барамсай хушуучин итгэлт 2-3 залуу хамгаалж явна. Орой бүр түүний аюулт өвчний эмчилгээ болох тарайг тарих гэж эмнэлгийн машин байгаа газар очиж эмчилгээ хийлгэнэ. Тамир бол маш их хэмжээний мөнгө төгрөг олж ирдэг тул тэрээр хэсэг бүлэг хүмүүсийн алхан дээр бөмбөрч улсын ерөнхийлөгч аялал хангамж эдэлж байлаа. Цаг хугацаа харуухмит өнгөрсөөр нэг л мэдхэд 2 сарыг ардаа хийжээ. Герман руу ниссэн зулаагийн хувьд сансныг бодоход үнэхээр сайн айлд очсон бололтой. Герман хилэндээ сайн болж Yahoo Messenger-ээр дүүтэйгээ, ээжтэйгээ тамиртай ярьж зүс царайнч сайхан харагдана. Гэвч гэрэл цэцэг Цэрэнбат хурандаа нарын хүүхэд хил дамн худалдаалах гинт хэрэг улам л ирчээ авч гадагшаа явах бицхэн үрсийн тоо нэмэгдсээр л байлаа. Сураггүй алга болох хүүхдүүдэд зөндөө зарлагдахад энэ бүхэнтэй тэнцэх хүчний байгуулгын зарим нэг эрхэм оройн нь сэрэмжлүүлэг мэдээнд телевиз дүүрэнд сарайгаа гаргана. Тэгсэн атлаа хэд хоногийн дараа Цэрэнбат хурандаатай Улаанбаатарын өндөр өндөр цамхгуудын дээр байрлах тансаг газруудад зугаацж цингэж байгаа нь уй уй тамирт харагдаж тэрээр боломж хүрийг алдалгүй баримтч уулсаар л тамирын зүрхний хим алдалт ойр ойрхон хөдөлж түүнийг болоод эргэн тойрных нэг нь сандрах. Намрын налгар өдрүүд үргэлжилсээр хот газар оюутан залуус ирээд төм төжигнэж бөмбөчгэнсэн цаг байлаа. Гэрэл цэцэг захирал байдгаараа гоёж гооцсон нь
Тэрээр өөрийнх нь 45 насны төрсөн өдөр болох гээд барамсай хошууч түүнийг тансаг газар өрч гэрлэх санал тавих гэж бол сэтгэл нь хөдлөж доогдлоостай. Барамсай хошууч ихнэр хүүхдээсээ салаад түүнд үлдсэн бүх амьдралаа нь зориулж насан туршдаа хамт та байхаар боллоо. Төгжрөл дун зогсож байхдаа гэрэл цэцэг жолооч руугаа харан санаалдаж гарыг нь зөөлхөн атгаад, Тамира, энэ гэрлэлтийг би хүсээгүй. Гэхдээ ингэхэн зөв. Би хизээд хатан хаан шиг амьдарч ирсэн. Тиймээс хойшод надад хайртай хүнийхэн хатан нь баймаар байна. Тамир толиндоо арынхаа машиныг байн байн харж байх зураа. Угаасаа та хоёр хаанч хамт байх тавилантай шүү дээ. Хойштож хамт байх олон шүү дээ гэж хэлээд ёч тоохон инээмсэглээд авлаа. Үүнийг хэлж байхдаа дотроо тэрээр утахгүй та хоёр шолонд бүх насаараа хоригдохоо мэддэгч болоосаа химээн бодож түүнд хэлчихмээр санагдвал дотор хүн нь түүнийг хорж байлаа. Санаж бодсноо хэлж чадахгүй бухимдахдаа Тамир машины жолоогоо хит хит хүчтэй балбаж, үгүй үргэлж миний араас дагдаг энэ хитэн болоодаа хизээ надаа салгах юм бэ гээд хашгираад ав. Гэрэл цэцэг захирал арагшаа харан мэдэн бүдлэн айдаж, хин дагаад байгаа юм бэ? Чирэл хоорыг дагаж юм гэж юу? За гэрлээ, битгий худлааж үжгэл. Би та бүхнийг мэднэ. Нэгэн тал амьдралгүй улсан намайг юуг нь дагадаг юм? Би удахгүй үхэн шүү дээ. Үхэх хүртлээ тайван амьдрамаар байна. Энэ Цэрэнбат Урандагийн бууны нохо, энэ түрүү миний сүүдэр мэт намайг 2 сар даглаа. Одоо босон, би тэсэхгүй ингээд машина зогсоож үсрэн буулаа. Машинасаа бууж хідэн тийш харан гүйлдэж байгаад орж ирэн ширүүхэн хөдлөөд, Цэрэнбат Урандад яг одоо хэл, наад туслахаа дахин миний араас явуулбал таарсан газар нь алчрын шүү гэж. За Тамир минь, миний хайр тайвширал та, түүнийг битгий оролт. Төрөөч нь хар багаасаа л зоглон үтсэн залуу шүү дээ. Түүнийг баг байхад нь Цэрэнбат ихчтэй хамт асрамжаас өргөж авч хөдөө аав ээж дээрээ байлгаж хүн болгосон гэдэг. Гэвч төрөөгийн ихч нь тэднийхээс нэг л өдөр оргож сургуулсан. Төрөөгийн хүнгүй байхад энэ Цэрэнбат л хүн болгосон. Тийм болохоор төрөө одоо хүртэл түнд хон нохоо мэцүүтэй гэдэг юм шүү дээ. Энэ нэрээ үгээр дуусгар болж гэрэл захирлын очих газрыг зорилоо. Тамираа явах гэсэн боловч үүдэндэ Цэрэнбат Хурандаа таарч хамт та өнөөдөр наргиж суухыг санал болголоо. Үгүй гэж хэлэх хэрэг байхгүй болохоор Тамир тахан орлоо. Барамсан хайртай бүсгүйдээ гэрлэг санал тавьж тэмдэрсэн бүхий л хүмүүс орс маягаар гашгүй байна, гашгүй байна хэмээн үнсэлцхийг шаардан уриалцгаа. Хөгжилдэн бүх хүмүүсийг хараад Тамирт инээх хүсэл төрхнө бүхэл болдог бол бүгдийг нь бэлблээд хөнөөчхмөр. Тийм ихэр хорсон бүгдийг нь харлаа. Тэнд хүүхдийн төлөө заа гизгэе, хүүхдүүд бол бидний ирээдүйн энтер гээд энэ тэнд сүрчин лекц яриа хийж явдаг бүсгүйч виски шимж энэ элдэн харагдана. Энэ бүхний харц суулсан Тамирын доторыг үүрхэж
зүрхэн хүчтэй хатгаж зүрхээ барин газар унлаа. Газар унан аврал нэгсэн харцаар иргэн тойрноо харж намайг авраач гэсэн маягтай хэн нэгэн рүү гараа хасаар байна. Тэнд байсан бүхэн хүлэмний болж сандралдан үйлцсээр азар эмэлгийн машин ойрхон байж дохойгоо хангинуулан тамирийг авч одлоо. Гэвч төрсөн өдөрт ирсэн хүмүүст тамирийн яах их нэг их сонин биш байлаа. Үнэндээ араатанд ч тийм чанар байдаггүй шүү дээ. Харин тэдэнд бол байдаг юм байжээ. Дудудулгүй цэрэн бат хушууч нэг эрхэм утас авчирч өгөхөд түүний туслах төрөө залуу ярьж байна. Дарга, тамир амьсгал хураачлаа. За ойлголоо. Санаа амрах болоогүй шүү. Газарт булгадах хүртэл нь дагаарай. Ингээд цэрэн бат утсаа таслаж барамсай хушуучийн чихэнд нь ямар нэгэн зүйлийг шивнэн хэллээ. Тэнд байсан хүмүүс вивидээ шивнсээр гэрэлцдэг захирал сонсоод чаахан үнэгл хайдавч барамсай хушууч буюу шинхэн нөхрийнхөө харцтай дулгараад гуниха нүн нэмсэглэж бэргэд байгаа хүнийхээ ярианд ороод явчихлаа. Өвнөөс 5 хоногийн дараа гэрэлцдэг захирал Цэрэнбат хурандагийн туслах төрөө рүү залгаж оршуул руу явахдаа намайг аваад яваач химээн гуйлаа. Хэлсэн ёсоор нь төрөө ирж түүнийг оршуулга руу авч явлаа. Саяхан л мандаж тэдний хүсснээр тоглож сая сая төгрөг авчран инээмсэглэж явсан сайхан залуу ингээд бурхан болсонд итгэж ядна. Түүний оршуулгыг тасгар машин дотроос алсаас харан суух гэрэлцдэг өвөл хасуурыг эсхийж чадна. Тамирын оршуулган дээр золоохон ээжтэйг мөн нэгэн бүсгүй тэгээд лам бололтой хүн бас оршуулгын газрын 2-3 залуучууд гэсэн цөөхөн хүмүүс харагдана. Гэрэлцэцэг нулимсаа барьж дийлэлгүй өвөлд суухдаа дотроо ийхүү бодов. Хайртан намайг уучлаарай. Дийлч намайг аллаа. Гэхдээ өөр сонголт байгаагүй юм шүү. Чи бүгдийг илчилж биднийг алах байсан шүү дээ. Таван хүн өгснээс нэг хүн өгсөн дээр гэхдээ чи минь хүүтэй болсон. Би чимсэн одоо 2 сартай. Би хүүгээ гаргачихад хүүтэйхээ хамт чамайг эргэх болно. Чамтай хайртай гэрлээч. Үргэлжлэл би. Сонсогч та яг одоо залуу зохиолч Ган Тогоогийн Хүний 8 цуврал өгүүлэлгийг албан ёсны зөвшөөрөлтөөр сонсож байна.